хүний сан гэвэл тэнцсэн гэж сонлогмоор байна. Би чамайг тэнцүүлмээр байна. Тэнцэх хэрэгтэй байх гэхдээ нэгдүгээр англ хэлний дуудлага ялангуяа бадаг дээр ерөөсөө ойлгомжгүй байсан. Ямар үг дуулж байгаа ойлгомжгүй. Хойдгоод зүгээр л энэ миний ховын санаалтаа өөр ховцос өмсөн дээр энэ арай онгохой байна. What meaning? So that's why you have some problem. But zugur daigwe, just midrimj jo horumj. За хурамч шээ сайн. Тийм үү. Чамаа би 3 дугаар шатанда өшөө гоё. Магадгүй энэ дугаа бүр сайн болгоод тийм ээ сайн хэллээ. Өмсөх хувц надаа бас анхаарал өшөө гоё тийм ээ. Байдалтай байвал баярлах байна. Ингээд тэнцүүлье.